За, эрхэм гүшүүдийн өдрийн мэнд хүргэе. Байнгын орны саналд үйлдэл дээрээс нэг асуулт байна. Энэ одоо боловсрол шинжилх ухааны сайдаас л асуух болов уу? Эсвэл хэрэглэх газраас юм болов уу? Сангийн сайдаас бас юм болов да. Энэ Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд хөдөө аж ахуйн их сургуулийн барилга барих гэсэн саналыг төсвийн байнгын ороо дэмжсэн байна. А гэтэл 100 км-ийн наатанд дархан хотод хөдөө аж ахуйн их сургуулийн салбар байгаа бөгөөд одоогийн байдлаар 1600 оюутны оромтоо явхад бэлэн яг одоогийн байдлаар 460 оюутан явж байна. Өөрөөр хэлбэл 4 дахин бага ачааллаар явж байгаа. Оюутны дотор байр нь 350 хүний оромтоотой. Одоо оромтоог нь юу хүн авах хүчин чадалтай. Энээс 100 оюутан байна. Дархан Сэлэнгийн бүс нутгийг Монгол Улсын засгийн газраас газар тариалангийн бүс нутаг болгож зарлж хамттан зарласан байгаа. Дархуул аймаг яг энэ газрыг тойроод ингэ байж байгаа. Тэгэхээр энэ Хөгжлийн төлөвлөгөөний үр ашгийг яаж хараад байгаа юм бэ? Энийгээ та бүхэн тооцоолсон уу? Нэг. Хоёрдугаар асуулт бол дархны зам. За би ч одоо салахгүй л ярих юм да. Дархны замын гүйцэтгэлийг эх хонд гүйцээнэ гэж тавьсан байна. Одоогийн байдлаар 2 4-дүгээр багц бол эхлээгүй Азийн Хөгжлийн банкны. Энийг одоо бүтэн дуусгах нь гэж яаж харж байгаа юм бэ? А мөн бас Азийн Хөгжлийн банкны 1 3 5-дүгээр багц одоо яг 7 сарын 1 гэхэд хучиж дуусгана гэд одоо зам тээврийн сайд яриад байсан. Энэ одоо энэ хугацаанд амжих юм уу, үгүй мүү? Энийг хэлж өгөөч ээ гэж. Ийм одоо 3 асуулт байна. За 84 дугаар микрофон дээрээс хариулъя. Ажлын эсвэл засгийн газрын хэрэгжлэх газрын бодлого төлөлтийн газрын дарга зөвсөрөн ажлын эсвэл бүрэлдэхүүнд ажиллаж байгаа дамдны юм гүшүүний асуултанд хариулъя. Эхний тэр Сэлэнг аймаг дахь хөдөө аж ахуйн сургууль дээр бол яг засгийн газраас бол дэмжихгүй, энэ бол тэтгэв зураг төсөл нь хийгдэж дуусаагүй байгаа, дэмжихгүй гэсэн ийм санал гаргасан байгаа. Гэхдээ байнгын орон дээр бол гүшүүд олонхоор дэмжсэн учраас энд одоо санал хураахтаа аль болохоор дарханыхаа тэр хөдөө аж ахуйн сургуультай уялдуулаад тэнд одоо сурагчид болон оюутны нэмэлт одоо суудлууд бол бэлэн байгаа гэдэгтээ бас уялдуулаад саналаа өгөх нь тохиромжтой болов гэсэн санал байна. За, байнгын орны дарга хариулъя. Жамплын Ганбаатар. Нийлцүүлэг байнгын орон дарга ажлын эсхийн даргал ажлын эсхийн хариулна л та. Тэгээд таны гаргасан саналын тодорхой саналуудыг ондром гүшүү өчтөр байнгын орон дээр ажлын эсхийн биш байнгын орон дээр санал хураалгаад таны яг ярьсан тэр хоёр дахь асуудал бол дэмжигдсэн шүү. Дамдны юм гүшүүнэ. Тэрийг бас одоо та ондром гүшүүнтэй яриад яасан дэв бах. За үлдсэн асуултнуудын манай сайд нар зарим нь хариулаагүй үлдсэн асуултуудын яасан дэв баха. За усын хурлын юу За усын хурлын гишүүн Хишгэгийн Нямбатар асуулт асууна. За тодруулах юм уу? За тодруулъя. За байнгын орооны санал дүгэлтэд олгогдуул асуулт асууна. Тэгэхээр байнгын ороо хариулна тийм ээ. Ганбаатар даргаас суугаарай. За. За би одоо их тодорхой асуултууд асуугаад байна шүү дээ. Тэгээд байнгын орооны энэ шийдвэр гарчжээ.
1600 хүүхдийн оронтой хүүхэд авах чадалтай сургууль одоо 450 хүүхдтэй байна. Дөрөв дахин бага ачааллаар явж байна. 350 хүүхэдтэй дотор байр 100 хүүхдтэй байна. 3.5 дахин ачаал бага ачаалтаа явж байна. 100 км-ийн зайд засгийн газрын одоо дархан сэнгийн бүс нутгийн газар тариалангийн бүс нутгийг болгоно гэж заасан байгаа энийг одоо дэмжих нь зөв юм уу? Нэг асуугаад байна шүү дээ, тэ. За, хоёрдугаарт тэр замын асуудлыг энэ халтар сайдаас хариулт нь авчмаар авах юм би. Байнгын орооны санал төгөлтөд холбогдлоо асуулт асуусан шүү дээ. За, бүр шаардлагатай бол ажлын хэсэг бэлэн байгаа. За, энэ хилц хэсгтэрээ бол ажлын хэсгийн гишүүд болон байнгын ороо хариулж байгаа. Одоо байнгын орооны дарга Жамблын Ганбаатар хариулнаа. Гүцээж хариулъя. 1 минут. За, тэгье. Санал болгоныг дэмжих бол боломжгүй байгаа. Бид нар сая төсвийнхаа хүрээний мэдэгдлийг хилцсэн. Тэгээд ер нь анх оруулж хөрөнгө одоо засгийн газраас өргөн байснаас нь хойш одоо ажлын хэсэг хилцээд 2.4 их найдаар нэмчихэд байгаа. Хэрэв одоо гишүүн болгоны гаргасан саналыг хилцэн гэвэл энэ өөрөө жинхэнэ таны хилдэг мөрөөдлийн чагсалт бол. Түүнээс яг таны яг асууж байгаа зүйлийн нарийн зүйлийг сайн мэдэхгүй байна. Тэгэхээр одоо таны асуултанд хариулахад бол эдийн засгийн байнгын орон дээр асуудал хилцгдсэн, өнөөдөр хилцгдэж байгаа зүйл ч гэсэн хуулиар зөрчицсэн байгаа. Аль айлангий. Одоо төсөв өрөөний мэдээлэл зөрчицсэн. Дээрээс нь гадаадын нөгөө өрийн таа зугаа шүү дээ 60%. Тэрнээс хэтэрсэн. Тэгээ одоо энийг оруулж болохгүй юу, тэрийг оруулж болохгүй юу? Одоо Баянгол дүүрэгч за нэмэт хариулчих. Судмын усыг хурлын гүшүү судмын чин зөрөх нэмж тодруулгад нэмж хариулъя. Ондром гүшүүний гаргасан тэр Сэлэнг аймгийн Сүхбаатар сум төдий ачхын сургууль барилга барих гэдэг санал бол ажлын хэсгээр бол яригдаг юм аа Дамдинням гүшүүнэ. Байнгын орооны хурал дээр ондром гүшүү өөрөө санал гаргаад тэр гүшүүд дэмжигдсэн санал. Одоо ингээд зарчмын зөрүүтэй саналууд хуваагаад санал хураагаад явахдаа одоо тэр үедээ гишүүд байр сураа илэрхийлээд дэмжих эсхийг одоо шийдээд явах бүрэн одоо боломж